Чих нууц шимэг болсон аялгау сайхан монгол хэл. Чин зоригт өвөг дээдсийн минь өв их эрдэн сонсох бүрий яруу баялагийг гайхан баясаж сод их бэлэгт түмэн юугэн бишрэм магтам уу би. Урдын бэрх цагт улс Монголын хит заяаг уйтгарлан бодоход урам зоригийн минь сэргээсэн, өөдлөн дэвжихийн төгс их хувь тайд минь итгүүлсэн, өрнөн мандахын шинж бүрдэлсэн өвгөдий минь хэл. Мөрөн гол цутгаланд ширгэшгүй их далай мэт мөнхөд үр ач нарын залгамжаар бадранхан дэлгэрч хөндий цээжинд орогч бүгдийг нэвтрүүлэх чадалт хөгжим мэт яруу баясгаланд монгол хэл минь. Өсөх наснаас өтлөх насан хүртэл чам юугаан судлан өдөр бүр үгсийн эрдний чинь баярлан түүнэм. Түмэн түмэн үеийн оюун бэлгийн үлэмж сангийн үүдий чинь түлхэх бүр сэтгэл сэргэж магнайн үрчилээ тэний нэмэн. Төгшүүрт бэрхийг даван туулсан баатарлаг түмний минь төвшнээ соёл эрдэнэ юуган мандуулахын гэгээн үлрэл нээгдсэнд сэлбэлгүй сэцэн оюутан хэл юуган энхрийлэн хөгжүүлий хэмээн сэтгэл урмас бадран бахтам уу үсэн буурал өтгөс бий. Хутаг үлзий бүрдсэн хувь их заяат түмний минь хурц авьяас тхүүд дүүнер халуун элэгтэн хотлоор их шиг сайхан монгол хэл юугэн нэн хайрлан дээдэлж инхрийлэн бадруулахын бат зориг төгс юутай сайхан. Чих нууц шимэг болсон аялгау сайхан монгол хэл. Чин зоригт өвгөд дээдсийн минь өв их эрдэн. Сонсох бүр яруу баялагийг гайхан баясаж сод их бэлэгт түмэн юугэн бишрэн магтам уу би.